Орой минь үзэгчтэй том тооны нэвтрүүлэг эхэлж байна. Илүү л хөрөнгөтэй хүнээс мөнгөний аваад одоо хэрэгцээтэй хүнд дамжуулагч. Гол асуудал бол гадаад худалдааны л алдагдлал байсан байхгүй. Гадны хөрөнгө оруулалтыг авахгүйгээр хөгжсөн улс энэ дэлхий дээр нэгч байхгүй байна. Нэг гэл хэлэхэд айж байгаа бол уусаа баяжих сэтгэл зүй хаалттай гэсэн. Асуудал болгоны ард боломж байгаа. Том асуудал бол том боломж байна гэсэн. Койныг яа аваад ч юм уу яа байлгаад. Үнцэн өснөө. Монголчууд өөрсдөө айгүй growth mindsetтэй үндэстэй байхгүй юу? Та тэр ажлын цалингаа нэмсэн үү? Нэмлгүй яах вэ? Нэмсэн. Дотор төхөөсөн мөнгө маань ингээ байхгүй болцсон. Энэ нөгөө хэрэглээ. Зүгээр яг л хэрэглээ. Хөрөнгө оруулалт юунд орж байгааг мэдэхгүй ирнэ дагаад орчдөг. Энд нэг луунд чинь онцчлогс ирэх юм бол айхтар зүйл болно гэх. Тэгэл эдийн засгийг тэнд байдаг одоо нэг хэдэн ухаантай улсуудын боддог хийдэг ажил гэж юусоо бодож хэрэггүй. Та бол одоо гэртээ сууж байгаа, телевизээр сууж байгаа үзэгч бол та өөрөө эдийн засгийн нэг бүртгэл хийсэн. Эдийн засаг санхүүг хэлбэрээр хүргэнэ. Том тоо нэвтрүүлэг. Банк яаж ажилдаг вэ? Уламжлалт банк ба финтекийн ялгаа, ирээдүйн чек хандлага. Уламжлалт банк нь хадгаламж татаж, зээл олгож, эдийн засгийн урсгалыг удирдах, итгэлцэл, тогтвортой байдлыг хангадаг бол финтек нь технологийн тусламжтайгаар хурцтай, уян хатан, хэрэглэгч төвтэй үйлчилгээ үзүүлж, захим хэтвч, peer-to-peer зээл, дижитал банк зэрэг шийдлийг санал болгодог. Банк ба финтекийн ялгаа нь зөвхөн технологид бус, үйлчилгээний хурд, хүртээмж, хэрэглэгчийн туршлага, зохицуулалт ба итгэлцэлд оршдог. Ирээдүйд банк ба финтек хамтран ажиллах хайбрид модель дамгаалах бөгөөд дижитал банк, хиймэл оюун, блокчейн, QR төлбөрийн систем улам өргөжнө. 2024 оны 2 дугаар улиралд Монгол улсад онлайн төлбөр тооцооны нийт дүн 240 гаруй тэрбум төгрөгт хүрсэн нь дижитал төлбөрийн хэрэглээний өсөлтийг харуулж байна. 2024 оны байдлаар Монгол улсын хүн амын 2.2 сая насанд хүрсэн бөгөөд 1.7 сая гаруй аппликейшны зээлтэй байгаа нь санхүүгийн үйлчилгээнд дижитал хэрэглээ өндөр байгааг харуулж байна. Хэрэглэгчид санхүүгээ илүү сайн мэддэг, удирддаг, хэмждэг байх нь чухал. Таны мөнгийг удирдах буй систем өөрчлөгдөж байна. Харин таны ойлголт дагаж өөрчлөгдөж байна уу? Орой минь үзэгчтэй том тооны нэвтрүүлэг эхэлж байна. Та бид үрдэд тутамдаа банктай харьцдаг. Та бид жил дунджаар 200 гаруй удаа банкны бүтээгдэхүүн үйлчилгээг ашигладаг гэсэн тоо бий. Та хамгийн сүүл зээл авсан уу? Эсвэл хадгаламж нээж дэлгүүрээс картаараа худалдаа авалт хийсэн үү? Бид өдөр тутамдаа банкыг ашигладаг. Тэгвэл банк гэж юу вэ? Энэ сонирхолтой сэдвээр энгийн сонирхолтой ярихаар хоёр зочноо студид ороод байна. За орой минь сайн бацхан уу. Өнөөдрийн зочин хөтлөгчөөр санхүүгийн мэрэгжилтэд Жавзаа миний бие оролцож байна. За орой минь миний бие Тэмүүлэн эм банкыг үүсгэрл. Хүрэлц ирсэн баярлаа. Баярлаа. Өнөөдөр гурлаа банк гэж юу вэ гэсэн сэдвээр айгүй энгийн ярилцээ. Тэгээ яг өмнө ингээд уншиж байсан, сонсч байсан ингээ харахаар банк анх 4000 орчим жилийн өмнө үүссэн байдаг юм байна. Яг нь аюу олон их сурвалж байдаг. Тэгээд судлаад үзэхээр 4000 орчим жилийн өмнө үүссэн. Тэгээд анх хаана үүсчихсэн бэхээр сүм дээр үүсчихсэн гэдэг яриад юм билээ. Тэгээд яагаад тэгэхээр нөгөө хүмүүс маань алт идлэл тэгээд үр тариагаа болохоор банкнд хадгалуулдаг байсан. Тэгээд нөгөө сүмийн ламнар маань болохоор тэр хөрөнгөний болохоор хадгалаа тэмдэглэж хөтлөөд тэгээд зарим нэг шаардлагатай хүмүүст нь зээлдэг байсан юм байна. Зээл нэг нь болохоор үр тариа алт мөнгөний хэрэглүүлдэг. Тэгэд үүнийг болохоор ер нь бол банк анх үүссэн гэж бас хүмүүс үздэг юм билээ. Тэгээ орчин үеийн банк анх үүснэ гэх юм бол 14-р зууны үед болохоор Италид үүссэн гэдэг тийм судалгаа байдаг юм билээ. Гуруулаа болохоор ер нь бол банк гэдэг аюу энгийнээр ярилцсан. Жавзаагийн хувьд хамгийн сүүлд хизээ банкны үйлчилгээ авсан байна. Ер нь бол бараг өнөөдөр өглөө. Гэхдээ яг өвлж яагаад тэгж хэлж байгаа гэхээр одоо яг орчин үед бол банк ч миний гар утсан дээр байгаа гэх юм уу тийм болохоор өглөө төлбөр төлөхдөө таксины мөнгө төлөхдөө жишээлбэл банкны аппликейшн ашиглаж төлсөн байгаа. Тэгэхээр тэрийг бол бас нэг төрлийн банкны үйлчилгээ гэж харж болно. Яг банкны салбар дээр бид салбар дээр очиод үйлчлүүлсэн гэвэл нэг 2 сарын өмнө ч юм уу илүү бичиг цаас хөөцөлдөх зорилготой л очсон байгаа. Яг өдөр тутмынхаа хэрэглээнд хэм бол өдөр болгон бид нар очихоор болчиход байгаа шүү дээ. Тийм яг би ч гэсэн хамгийн сүүлд яг нөгөө хизээ яг банкны салбар дээр очсон байгээ бодохоор 4 сард очсон билээ. Гэхдээ банкнаас би банкны бус үйлчилгээ авах гэж утсан. Тэр нь яг нэг ажлын шаардлагаар тодорхойлт авах гээд очсон билээ. Тэгэхээр тэр нь бол яг банкны үйлчилгээ биш.
би банкнаас нэг тодорхойлт авах гэж утсан байгаа байхгүй. Жавзаа яг сүүлд хизээ яг банкны салбар дээр очиж үйлчлэг авсан юм. Нэрийн санжинууд. Тийм, ер нь бол нэг 3 сард л байна л та. 3 сарын өмнө гэх юм уу. Тэгэхээр нөгөө зээл хөөцөлдсөн гэх юм уу тийм ажиллаар бол яхаарахгүй банкны салбар дээр бол хэд удаа очсон. Тэгэхээр тиймэрхүү тохиолдолд бол яхаарахгүй банкны салбар дээр очих шаардлага гарсан үүднээс л очиж үйлчлэл авсан байгаа юм л та. Маа зочны хувьд бол яг банкны үнэтэй. Тэгээд өөрөөс чинь болохоор яг хувь хүний чинь хувьд банк гэж юу вэ гэж асуултаар хэлмээр санагдаж байна. За би яг энийг зүгээр ингээд бодохоор одоо банкыг зөв номоор номын нөгөө академикээр нь тайлбарлах юм бол бид нар нөгөө нэг хүнээс нь илүү л хөрөнгөтэй хүнээс нь мөнгөний аваад одоо хэрэгцээтэй хүнд нь дамжуулагч гэж тайлбарладаг шүү дээ. Тэгэхээр бид нар банк өөрөө дунд нь институт байдаг. Институт нь өөрөө тэрийг одоо эслийн зөв үнэлээд тэрийг нөгөө талдаа хадгалсан үндэ бол өгөөж ин буцааж өгнө. Хэрэгцээтэй хүнд нь бол нөгөөдгийг чаржин аавна. Буюу нөгөө хүүгээ тооцно. Энэ дундаас банк бол өөрийнхөө маржин, бизнесийн маржин гэж ярьдаг ашигаа хийгээд энийгээ зөв менеж хийдэг. Зөв яг дахиад энийгээ тэгээ ярих юм бол энэ дотор аюу олон процесс байгаа. Процесс байна. Дахиад нөгөө эрсдлийг үнэлэх, зээлийн бодлого нөгөө юу гэж ярьдаг шиг. Гэхдээ би яг хав тэрийг ярихаасаа илүү нөгөө банк бол сүүлийн үед өөрөө хийсэн шиг энэ нөгөө хэрэглээ. Зүгээр яг л хэрэглээ. Зүгээр хүний нөгөөнийг анхдагч хэрэгцээ гэвэл сая өөрөө таксинд суухтаа мөнгөө таксинд жолооч л өгч байгаа байхгүй тий. Тэр л анхдагч хэрэгцээ чинь. Таны өөрөө ч өнөөдөр явсан цэг бол А цэгээс Б цэг хүрэх. Тэрнийхээ төлөө таксийн зөвөөр мөнгө төлж байгаа. Энийг банк бол дунд нь хэрэглээний түүл болчихж байгаа. Зүгээр хэрэгсэл болсон. Тэгэхээр нөгөө нэг банк бол зүгээр өдөр тутмын амьдралын байдаг хэрэгцээл болчихсон. Салшгүй хэсэг. Тэрийг бид нэр одоо тухайн салбараар илүү одоо процесстэй ингээд явдаг процессуудыг бүр ингээд хүний хэрэглээ болцсон учраас тэгэл нөгөө хялбаршаал одоо сүүлдээ картаасаач гараад баг ингээд гар утас руу орчлоо шүү дээ. Тэгэхээр тийм л болчихж байгаа. Тэгэхээр миний хувьд бол банкыг би юу гэж нөгөө томьёолмоор гэдэг үхэхээр анхдагч хэрэгцээг хангахын тулд гарч ирсэн хэрэгсэл гэж би хэлмээр. Хүн байшин орон сууцаа томруулахын тулд банкн дээр очдог болохоос банкн дээр очиж би орон сууцаа томруулъя гэдэг үү? Тэ би бизнесээ томруулахын тулд банкн дээр очиж зээл авдаг. Тэр анхдагч хэрэгцээ нь бол бизнесээ хөгжүүлэх. Энийг боломжоор хангадаг хэрэгсэл төлөл гэж л ерөн зүгээр томьёолох зүг баг. Тэгэхээр яалч одоо бидний амьдралын салшгүй хэсэг болсон те өдөр тутамдаа хэрэгэлдэг. Тэр нь баг нөгөө банкыг хэрэгжилж байгаа үйлчлэгийг авч байгаа гэдгээрээс анзаархаа болцсон юм хүмүүс. Яг нэг өдөр тутам үйл хийж байгаа юм шиг л явдаг болсон. Таарийн хувьд нэг анх яг нөгөө банктаа ингээд тарьцажсэн ч юм уу бүр өмнөх туршлагаасаа авалцвал. Яг оюутан болоод ах л та тий оюутан болоод одоо банкны карт гэдэг юм өөрийнх нь нэр дээр аваад тэгээд л ер нь бол баг нөгөө оюутны тэтгэлэг мэтгэлэг гэж байдаг тий. Тиймэрхүү зорилгоор л баг анх банктай болов холбогдчихсэн баг гэж санагдаж байна. Би ч яг санахаар нөгөө банкас мэдээж хүүхдэх чих хоол байдаг шүү дээ. Тэгээд 10 жил төгсөөд нэг гадагшаа сургууль явах гээд. Тэгэл манай аав надад нэг юм цэнхэр карт өгчээсэн. Тэр нэг гадаад төлбөр тооцоо хийдэг. Тэгэл тэгэхэж л ер нь банктай танилцсан юм. Тэр ер нь бол бид эдийн нөгөө ингээд тэр үеийн нөхцөл байдлаас ч тэр үеийн банкыг бол ингээд зорж очдог те салбар те би байр гэдэг байдлаар нөлөөлж ш те. Тий. Түрүү нөгөө сая таны яг хэлснээр нөгөө боломж гэж хараад байгаа байхгүй банкыг болохоор нэг талаасаа яагаад тэгэхээр ямар нэгэн байдлаар хувь хүнд өөрт нь хэрэгцээ гараад те одоо хувийн хэрэглээ байж болно нөгөө талаасаа яг илүү одоо би мөрөөдөлтэй байна. За би нэг гоё кофе шоп нэмэр байна те. Яг энэ миний мөрөөдөл. Гэхдээ надад яг одоо бол тийм санхүүгийн чадамж байхгүй байгаа. Тэнгүүд тэн дээр хин тусалж байгаа хөхөөр банк тэн дээр нь яг үндсэн нөгөө саяны зурчлагчийн үйлчлэгээ үзүүлээд жишээлбэл банкны зээлд хамрагдаад те бизнесээ эхлүүлэх боломж гэдэг байдлаар тэгээ мэдээж дараагийн асуудлууд нь бол мэдээж зээлэнд орчихсон учраас хувь хүн өөрийнхөө хувьд илүү санхүүгийн сахилга баттай боломж гэдэг юм уу те арай өөр дараагийн юм юунууд хувь хүнд бас би болдсон юм дадал зуршлууд гэх юм уу те тэгж бас хараад байгаа. Тэгэхээр банкыг бол би айгүй тийм том боломж гэдэг байдлаар бас нэг талаасаа хараад байгаа те. Миний хувьд болохоор ингээд анх тэр банктай харьцажсэн нэгэ бодхоор те сая гэсэн ингээд зорж очдог те яг өдөр тутмын одоо ингээд амьдрал байдаггүй зүйл те хаяа нэг тухайн шаардлага гарсан үед нь очдог тийм зүйлээс юм санагдаад байгаа байхгүй. Одоо л ерөөсөө тийс өөр болсон те сая нөгөө тэмүүлэн захирлын хийснээр бол өдөр тутмаа хүн ингээд хэрэглээндээ хэрэгсэл болгоо хэрэгэлдэг болчих. Тэр хэдүүлээ одоо өмнөх тэр үеийг нэг дурсаад ярилцъя л та яг зорж очдог байсан тэр үеийн банкны онцлог юу вэ те тэр үед банкыг яг хүмүүс юу гэж хардаг байсан бол.
За ер нь яг одоо ингээд бидний М банкны хувийн зүгээр бизнес загвар гэдээ харахаар бид нар юу гэж харж ийн вэхээр өөрсдөө энэ банкны салбарын энэ ч өөр аюулгүй процесстэй шүү дээ. За яг л очин салбар дээр очин зээлийн процесс аппликейшн хүснэ, зээл авах гэн хадгаламжийн энэ болгон цаастай юутай за тэлгэрээр дамжих барих гэдэг ингээл зөндөл юмнууд байдаг. Энэний ардагтай аюул болон процесс явдаг. За эхлээд их усрын асуудал байна тий. Зээлийн чинь анхын тулд банк өөрөө хангалттай их усрын байх хэвээр өөрөө эрсдлээд авч болохын тулд нөгөө заалшгүй байх нөөц болцоотой бүх юмудаа ингээ хангаа явж явах хэвээр. Тэр процесс дээр бодоод ингээл ардтны хор аюул процесстэй. Тэгтээ сүүлийн үед л одоо нөгөө энэ дижитал банкуд гэж гарч ирсэн. Тэгээд бид нэр ч бас энэ бизнесийг одоо Монголд хийхэд бэлэн боломжтой юм боломжгүй гэж тухайд нэлээд судалгаа хийж байгаа. Тэгэл энэ боломжтой юм байна. Энийг гол үндсэн нөгөөнийг суур боломж нь юундаа байсан юм гэхлээр манай иргэд өөрсдөө нийгэм нийтээрээ бид нэр хэр технологи дээр ер нь одоо амьдрал нь хэр технологи дээр ингэ суурилж явж байгаа юм бэ? Одоо юу гэдгийг 3G, 4G, 5G энэ нөхцөл болцсон хэр их бүрдсэн юм бэ гэдэг. Энэ болгон бүх юмнуудыг л судалж байгаа л тэгэл энэ технологийн нөгөө суурилсан банкыг төслийг бол эхлүүлээд ингэ явж байна. Одоогоор бид нэг 3 жил гарan дөнгөж үйл ажиллагаа явж байна. 400 орчим мянга харилцагчтайгаар ингэ болчихсон. Тэгээ дөрөвний зүгээр ингэ хэлсэн би нэг сүүлд нэг тоо харж исэн байхгүй. Тэгэнгүүт манай банкнд банкны апаараа өдөрт ордог харилцагчийн өдөрт ап руугаа ордог харилцагчийн хамгийн актив нэг хэрэглэдэг хүн 40 орчим удаа ордог. Ап руугаа 40 орчим удаа ордог. Өдөрт. Вау. Тэгэхээр энэ юу гэсэн үг вэ? Тэр чинь төлбөр тооцоо хийж гин гэсэн үг шүү дээ, тий? Энэ юу гэсэн үг вэхээр одоо энэ дээр нэг юм харахаар бид нэр Facebook руугээ за бүр нөгөө Facebook руу аяг ордог нөгөө болооч гэж барыг хилүүлдэг хүмүүс чинь барыг 40-тэй ордог бах, тий? Тэгэхээр энэ хэмжээний хэрэгцээнд оччихсон харагдаад байна. Тэгэхээр салбар руу бол 40 удаа орно гэж боломж байхгүй. Тийм үстэй, тий? Тийм боломж байхгүй. Энэ технологи ингээ хөгжснөөр өөрөө банкыг зүгээр л авчраад одоо сошиал медиа гэдэг шиг хэрэгцээнийхнийг түүл болгоо ичиж байгаа байхгүй. Тэгэхээр хүн тэр хэмжээнд хүртэл ингэж банкыг ашигладаг болсон. Банк өөрөө энэ юуны одоо амьдралынх нь тэр чухал хэрэгсэл болчихсон ингэж байж байгаа. Тэгэхээр уламжлалт гэж ярьдаг ч байна одоо тий бид нар очдог гэдэг цаг хугацаа бол одоо би бол одоо өнгөрсөн ч гэх юм уу. Яг өөрийнхөө кейсээр ингээ харахаар салбар руу очих хэрэгцээ нь яг юу байна? Тэр аюу сонирхолтой. Хэрэгцээ нь яг юу байна гэдэг асуудал одоо яг дадал гэж бас хүмүүс хараад байгаа шүү. Одоо хүртэл ч гэсэн харилцагчийн маань дунд заавал салбар дээр очиж одоо тейлерийнхаа нүднүүдийг хараад мөнгөө төлбөр тооцоогоо хийдэг тийм сегмент бол бий. Гэхдээ энэ бол ингээл маш хурдан хугацаанд хувьс өөрчлөгдөж байгаа. Тэр бол хэрэгцээ нь бол зүгээр тэр хүний өөрийнх нь одоо нөгөө нэг юу нөгаад байгаа байхгүй нөгөө дадал болоос очихсан. Тэ энэ ч баг ажил мэт шүү. Банк руугаа очиод нөгөө айгүй бол нэг юм baаш нөгөө банк нь ингээ байна уу тэ нөгөө салбар байж гин үгүй юу гэдгийг бас харах ч гэдэг юм тэ тийм хэрэгцээ байдаг гэж магадгүй. Тэрнээс биш зүгээр яг одоо өнөөдрийн хэрэгцээгээрээ бид нар тэр салбар руу очиод ийм харилцаанд орох. За бизнесийн байгууллагууд дээр л арай жоохон доо. Бизнесийн байгууллагууд бол заашгүй хүсэж байгаа хэмжээ сервис үйлчлэх нь бол арай том. Тэгээд бидний өнөөдрийн нөгөө нэг Монгол улсын хэмжээнд энэ e-governance гэж ярьдаг шүү дээ. Одоо Монгол засгийн газар бол зөндөл хийж лин л дээ. E-Mongolia гэл ингээл явж байгаа. Энийний хурд за тэгээд тэнцэнээс гарах бичиг баримтын бид нөгөө e-документ тэр баталгаажих энэ асуудлууд бүх цэгцэрсэн тохиолдол бол байгууллагын банк бол бүрэн дижиталчилж чадах бол боломжтой гэж харж байгаа. Банк орны үеийг үгээр нь хэрэглэхэ болох нь шүү дээ. Тийм хэрэгцээг болно гэж харж байгаа. Ер нь банкны хамгийн их орох шаардлага нь хэрэгцээ нь юунд байдаг вөхөр гэж би зүгээр харахаар данс нэх бүртгүүлэх нь л маш их цаг ордог болохоос биш. Бусдаар бол заашгүй ороод байх юм шаардлага байхгүй шүү дээ. Гэтэ одоо данс нэх заавал өөрөө очих шаардлага нэр нь юун дээр үнэлж гарч ирж байгаа. Өөрөө очих шаардлага юун дээр гэхээр нөгөө нэг харилцагчийг таньж мэдэх гэдэг л цаадлын. Харилцагчаа хамгаалж байгаа л асуудал. Хамгаалж байгаа. Нэгдүгээр өөрийг нь хамгаалж байгаа асуудал. Мөн үгүй юу гэдэг нь тодорхойлж байгаа. Заавал өөрийг нь таньж мэдэх тэгвэл нөгөө гарын үсэг тий яагаад гэвэл энэ нэг удаа өөрийнхөө бүх юмыг баталгаажуулах хэрэгтэй шаардлагатай байдаг шүү дээ. Тэр утгаараа л тэгээ компаниуд дээр болохоор яг гэвэл нөгөө компани ч өөрөө зарагддаг хувьцаа эзэмшин өөрчлөгддөг, үүс захирал нь өөрчлөгддөг. Энэ болгон дээр бас нөгөө эргээл харилцагчийг л баталгаажуул нөгөө хамгаалаад байгаа гэсэн. Өөр хуучин гүйс захирал нь магадгүй сольж өгөөгүй багт нь төлбөр тооцоо хийж жул яах ерөн тийм биз дээ тий. Энэ болгоныг бид нөгөө банкуд шаарддаг. Тэр болгоор бол салбар дээр ирээд идэг гэж л
харахаар. Гэтэ ер нь бол энэ хандлагаар нөөцлөгдөж байгаа тийм. Энэ бол өөрчлөгдөж байгаа. Тэгээ бид нэр сая бас нөгөө ер нь зүгээр санаа бол анх ингээл энэ процессыг өөрчлөё гэл технологижуулъя гээл тавихад хамгийн тэрүүнд гарч ирсэн асуудал бол харилцагчийг бүртгэх байсан. Одоо иргэн дээр бол аль нь ч боломжгүй. Биднэрт eKYC гэдэг одоо electronic based KYC know your customer гэж ярьдаг ш. Тэ ийм ойлголт бол Монголд хуулимж байгаагүй, журмууд нь ч бүрдээгүй байсан. Тэгээ өнгөрсөн хэдэн жилийн хугацаанд бол энэ бүх юм боломжтой болчихж байгаа. За тэгээд эрийгээ дагаад иргэдийг бид нар бүртгэж ирч чадсан. Одоо байгууллагууд руу явж байгаа. Тэгээ байгууллагууд руу явж байгаа. Одоо зүгээр процессыг тарахаар нэг 100-аас гэж шарт 100% гэж харуул бидний 70% нь ер нь автоматжуулж чадчих байгаа. За тэгээ сүүлийнх нь бол нөгөө нотрат хэсэг. Албаны асуудлаа нотрачуулах. Гэхдээ би сүүлд өнгөрсөн 7 хоногт мэдээгээр харж ирсэн нотратыг бол одоо 100% автоматжуулж байгаа. Заавал очиод байх бас хэрэгцээгүй болж байгаа гэж бодсон. Тэгэхээр энэ болгонд чи ингээд хөгжөөл хувьсаал тэгэл ер нь бол тэгээд энэ салбар руу очих шаардлагагүй болох юм билээ л дээ. Энэ банк жилтгүү зүгээр надад нэг юм туршлага нөгөө юу байсан бах вэ? Би нэг 16 онд магистр хийх гээд Лондон, Англид очиж сургууль яахгүй юу? Магистр хийх. Тэгэд өөрөө бас нэг энэ процессээс айгүй холдсон байгаагаа мэдээд. Тэгээ Англид очиод нөгөө зүгээр л нөгөө гар утасны нөгөө юу гэдэг штэ. Гар утасны дугаар аваад. Тэгээ нөгөө нэг бид нар нөгөө нэг сарын үйлчлэгээтэй нэг жилийн контракт хийгээд гэрээ хийгээд бариад байх хугацаанд би гар утасны үйлчлэгээ авах гэх. Тэнгүүд тэнцээ очисон чинь салбар олддгоо. Салбар нь олдохгүй байгаа. Хайгаад. Тэгээ салбарыг олоод очисон. За очингууд мэдээлэл бол өгчөж байгаа. Гэхдээ би бүртгүүлмээр байна. Би одоо ингээд бид нар Unitel-ийнхаа салбар дээр очиод тэр өдөр шууд бүртгүүлийг гар утас авч үйлчлэгээ аваад явчихдаг ш. Тэгж үгүй та заавал юугаар явах хэрэгтэй гэж. Онлайнаар. Заавал манай энэ онлайнаар ороод өөрийнхөө хаягаа баталгаажуулаад тэгээд ингэ явах хэрэгтэй. Гэхдээ бас их сонирн байгаа даа. Энэ бол зүгээр юу гэхээр ер нь тэр тэнцээ бол телеком нь бүр тийм ба. Банк нь бол бүрд салбар нь байдаг. Гэхдээ тэнцээ орж иргэний үйлчлэгээ бол авдаг гэдэг ойлголт бол бараг байхгүй шүү дээ. Тэр тийм байха болчихсон. Дандаа та интернетээр ороод ингээд үйлчлэгийг аав гэдэг. Тэгээд тэр нэг процесстэй өөрөөсөө маш тийм secure байдлаар хангаад ингээд явчихдаг. Тэр нөгөө талдаа банк нь ч гэсэн тэр үйлчлэгийг хийхээ болсноос болоод өөрсдийн зардал мөнгө нь ч гэсэн нөгөө талдаа хэмнэгдэж байгаа. Тэгээд хэмнэгдсэн нөгөө нэг хэсгээ харилцагчдаа бас өгөх боломж нь бүрдчихэж байгаа. Нөгөө талдаа тэр харилцагчдаа давуу талыг бий болгож байгаа тийм. Энд дээр нөгөө банкчин хамгийн гол нөгөө итгэлцэл дээр суурилдаг шүү дээ. Хамгийн гол нь тэнгуут түрүүний ярьсан жишээгээр одоо жишээл яг ингээд салбар дээр нь банк бод дээр байна уу гэдэг нэг сегмент байгаа гэж ярьсан шүү дээ. Тэгэхээр тэр магадгүй нөгөө нэг илүү яг өөрийн биеэр очиж тэ одоо нөгөө итгэлцлийн асуудал би энэ дээр бас хөндөгдөж гарч ирэх юм болов уу гэж бодоод байна л да. Тэнгүүд дижитал банк ингээд болсноороо ерөн яаж хэрэглэгчдэд ийм итгэлтэй тэ яг үнэхээр би энэ одоо юу гэдгийг дижитал банкнд миний дансан дах мөнгө байгаа. Яг энэ хамгаалалт талаасаа гэх юм уу те. Тэрийг ер нь яаж хэрэглэгчдэд ингэж хангаж үйлчлэл үзүүлдэг вэ? Би л өөртөө чи яг саналыг. Угаасаа банкнд нөгөө талдаа харилцагч мөнгөө хадгалуулж байгаа учраас итгэлцэл нэгдүгürt байх хэрэгтэй. Үйл ажиллагаа нөгөө доктортой явах хэрэгтэй. Тэгэхээр энэ дээр бол банк зааш өөрсдийнхөө бизнес загвар юмнуудыг бол ингээд хангаж ажиллах шаардлагатай. Тийм ч учраас банк ч өөрөө нөгөө нэг бид бүгдээ мэддэг шүү дээ. Бусад бүх салбаруудтай харьцуулах юм бол маш их нөгөө юм одоо журамд зохицуулалттай байгууллага гэж ярьдаг. Тэгээд одоо бараг л худалч үн би зүгээр банкнаас өөр салбар өдөр болгон одоо тайлбар өгдөг салбар гэж байдгүй баг. Өдөр болгон орой болгон банкны тэнцэл явдаг. Тэр чи бид нар бүгдөө юунуудаа өгүүлж хийдэг. За тэгээд зайнаас байнгын шалгалтанд байдаг. Зохистой харьцаануудыг хангаж хийдэг гэл тэ. Энэ бол бараг цаг хэмжээгээр ингээм хэмжигдээ явдаг. Тэгэхээр нөгөө банкны бизнесийг хийн, банкны зөвшөөрлөлийг авна гэдэг бол ямар хүнд байдаг. Тэр нь ямар их чадварыг хангасан хүнд өгдөг вэ гэдгийг бол манай банкны хувьд бол нэлийн биеэрээ мэдсэн л те. Бас нөгөө лицензээ бид нар хүлээх гэж баг нэлээд хугацаа 7 жил хүлээсэн учраас тэр чинь нөгөө цаана айгүйх процесс орж шалгаал те. Энэ чинь яг бэлэн байна уу? Тухайн зах зээл ч гэсэн энэ дижитал бизнес эдрий хийх гэдэг бизнес загварт нь хэр бэлэн байгаа бэ гэдэг дээр манай зохицуулагч байгууллагууд би шалгасан бахаа л гэж би боддог. Тэгээд итгэлцэл гэдэг тал дээр түрүүний ингээд нөгөө мэдээж дижитал банк ингээ хийхээр энэ офс нь юу нэг хааны. Тий. Хаана очих юм. За очих зэг байх хэрэгтэй шүү дээ. За
бис гомдсон ч гэсэн гомдлоо бас өмөрнө шүү дээ. Хэрвээ энэ сервис үйлчлэгийн таалагдахгүй бол гэдэг шиг. За тэгээд ер нь энэ банк ингээ байгаад байгаа мó одоо үйл ажиллагаа нь хаагур яваад байна. Ямар бүтээгдэхүүн хийгээд байгаа гэхээр энийг мэдээж нөгөө маркетинг бидний хийж байгаа одоо тэр маркетингийн хэсэг маань л энийг бүрдүүлнэ л дээ. За тэгээд та бүхэн анзаарсан бол бид нэр яг ингэж боддгийн маркетингийн гэдэг ойлголт бол бас байдаг шүү дээ. Альж бизнесийн байгууллага маркетинг хийдэг. За тэрийгэ зарим зөвхөр зар сурталчилгаа гэж ойлгодог хэсэг байна. Бүтээгдэхүүн танилцуулга гэж ойлгож хэсэг байна. Бид хэд бол маркетингээ бол өөрсдийнхөө салбарын үйл ажиллагаа гэж боддог. Гэж ер нь томьёолдог. Тийм ч учраас одоо сая M-банк Arena гэдээ бид нэр хийсэн. Энэ бол харилцагчийн тааламжтай байлгах. Илүү өөрсдийгөө бас энэ чинь байгаа шүү. Энэ бизнес чинь ингээ явж байгаа шүү. Гэдэг талаас нь харуулахыг зорддог, мэдрэмж өгөхийг зорддог. Тэгээ M-банк Arena-д ирсэн хүмүүс бол M-банкны харилцагчийн мэдрэмжийг аваасаа л гэсэн бас нэг санаа. Нөгөө талдаа банкуд олон одоо дүүрэг нэгж болгонд ингээд салбараа байгуулдаг. Эдгээр бол борлуулалт хийдэг нөгөө юутай бах, зориулттай ч бас байж байгаа. Биднэрт хараахан тийм байдаг болохоор манайх загварчлахдаа манай хийж байгаа технологийн одоо аппликейшн маань өөрөө платформ нь өөрийгөө зарч чадах, суур нөгөө чадахыг хийх ёстой. Энэ маркетинг маань өөрөө энэ салбарын нөгөөт итгэлцэл гэдэг юм бол бэлтгэл одоо үүсгэн байгуулах хэрэгтэй. Тэгээд M-банк Arena гэх мэтлэн дээр нь Playtime-тай хамтрал те. Дандаа нөгөө олон харилцагч нар, олон хүмүүс тэнцээ очиж явах үед нь тэнцээ M-банк байж гин. За жишээ нь Playtime дээр бид нар одоо анх удаа энэ cashless гэдэг олон улсын стандартын энэ төлбөр тооцооны шийдлийг оруулах гэж чинь. За энэнийг бас давхрал төлбөр тооцоо чинь ийм хэмжээнд бас очсон шүү дээ гэдэг энэ шинэ одоо мэдрэмжийг харьцагч нартаа өгөх гээд байгаа, өгөхгүй зорж явж байгаа нэг ийм хэлбэр загвар гэж харах юм уу? Таны ярианаас би ингэж ойлголоо. Өмнө хүмүүс нөгөө ингээд банкны салбар дээр очдог байхад салбар байдаг үстэй. Одоо бол ингээд нөгөө дижитал захим технологи гэд хүмүүс чинь нөгөө салбар дээр очих шаардлага багасаад шүү дээ. M-банк бол нөгөө харилцагч дээр өөрөө яваад очиж байгаа юм тийм үү? Тэр хүмүүсийг амьдралынх нь хэв маяг тааруулаад сагсан мөм үзэх дуртай ч юм уу, тоглолт үзэх дуртай хүмүүсийнх нь хажууд нь билээ очиж M-банкнд байж байгаа. Тэгэхээр тэр хүмүүс магадгүй угаасаа ингээд салбар дээр очих хэрэгцээ гардаггүй бол одоо тэр хүн яг салбартаа байх хэсэг нь бол нэг чухал биш байх юм. Гэхдээ яг тухайн банкны харилцагч байх илүү найдвартай надтай хамт байгаа гэдэг мэдрэмжийг өдөр тутамдаа нэг амьдралынхаа тэр өдөр тутмын процесс дээр л илүү мэдрээ яваад байна гэж хараад байна л. Тий. Тэгэд ер нь бид нар зээл авах гэж бол одоо банк руу энэ аппликейшн ч байна уу, салбарч байна уу? Тэрлэг бол 10 орохгүй баг. Ер нь тий 10-удаа өдөр зээл авах гэж байхгүй. Хамгийн их юм бол төлбөр тооцоо. Хүн ер нь ингээ орохоор эхлээд балансаа шалгадаг. За миний дансанд мөнгө мань байна уу? За дээр нь дараа нь төлбөр тооцоо хийх гэж л орж байгаа. Тэр энэ нь бол яг банк ашиглаж байгаа хамгийн одоо хэрэгцээт нөгөө хэрэгсэл үүрнэ. За энийг банкуд л нөгөө нэг хялбаршуулах гал, процессыг сайжруулах гал тэгээд яваад идэг. За тэгээд түрүүний миний баг анхны асуултанд хариулж яхад хэлжсэн анхдагч харилцаа одоо хэрэгцээ. Бид нар хоол идэн юугаар явна одоо тээвэр хэрэгслэр явна, автобус унаа, такси, хоолунд идэн, хоолоо захиална. Тэрнийхээ төлбөр тооцоог хийн. Өдөр болгон баг одоо залуучууд өдөрт хэд удаа кофе уудгийг тий өдрийн цагаанаа цайнаар орно гэхээр баг бодоод үзэхээр 3-4 удаа зөвхөн хоолундны хэрэгцээний төлбөр тооцоо хийчих. За одоо бүрэн convenience store-ууд маш ихээр нэгдсэн. Ороод зам зураа ороод нэг тий идэх мэдэх юм авдаг. Гингүүд та зүгээр өөрсдөө зүгээр бодоод үзэр би нэрээ өнөөдөр CEO ороод 2 удаа 3 удаа орсон байна. 3 удаа төлбөр тооцоо хийчаа. За өглөө ажилдаа явна, орой буцаа гэрлүүгээ явна, дахиад нэг төлбөр тооцоо. Ингээд таксид нь. За дээр нь найз нөхөд рүүгээ төлбөр заав, зээлээ төлнө. Ингүүд дор хаяж баг энгийн нөгөө хүнд ингээд бооцохоор нэг 10-15 гүйлгээ баг явчих гээд байгаа байхгүй. Тэгэхээр энэ дээр л бид нөгөө нэг банкуудын сүлдө өрсөлдөөн бол яваад байгаа. Банкуд ч байна. За сүлдө энэ wallet шиг гарч ирсэн төрөвчүүд те. Тэгэхээр нөгөө нэг анхдагч хэрэгцээ чинь л улам л төлбөр тооцоо руу яаж ийн. За тэрийг илүү хин сайн хийж чадж байгаа нь бол энэ одоо зах зээл дээр бол ялт байгуулах баг. Тэгээд энэний анхдагч харьт нөгөө нэг тэр хийж байгаа үйлдэлийг нь төлбөр тооцоотой хамтд нь ингэж нэг бүтээгдэхүүн болгож санал болгох гээд байгаа нь бол манай бидний загвар. Одоо бизнес загвар. Бид өөрсдөө энийг бол лайфстайл гэж ярьдаг те. Өдөр тутмын хэрэгцээнд гэж ярьдаг. Тэгээд энэ категорчлоод ингээд харахаар яг л саяны юмнууд руу ирж байгаа. Хүн өөрийнхөө нөгөө
хэрэгцээ гэж байдаг шүү дээ. Идэж уух, за юу байх гэх мэтлээ. Энэ болгон дээр бүгдэн дээр нь төлбөр тооцоо яалчгүй яваад ирдэг. Тэгэл одоо манай аппликейшнийг та бүхэн харсан бол дотроо бас нэлээд олон loyalty тэгэл хоол ундтай холбоотой за яг төлбөр тооцоог дэмжсэн функцүүд байгаа. Тэгээ бусад банкуд дээр бол хараахан эднийг хийж хэмжээг угаах. За бид нар яг энийг нөгөө төлбөр тооцооны анхдагч харилцааны хэрэгцээнийх нь юу нь л ойртож илүү хэлбэр болох гээд ингэж зорж байгаа л бизнес загвараар явж байгаа юм. Таны ярианаас нэг зүйл ойлголоо. Өмнө яг ингээд банк руу очдог те банкны бүтээгдэхүүн авдаг, зээл авдаг гэдэг нь яг ингээд таны ярианаас бодоод ч хүний хэрэгцээ байсан юм шиг санагдаад тахгүй одоо хэдэн жилийн өмнө. Одоо бол яг тэр зээл авж байгаа те төлбөр тооцоо хийж байгаа чинь хүн яг одоо анхдагч хэрэгцээндээ зориулаад ашиглаж байгаа яг нөгөө хэрэгсэл гэдэг утгаар нь гэсэн ойлголт төрж байна. Тэг яг тийм. Ерөөсөө л тий одоо яг л тэг зээлж авах ер нь маш хялбар болчихлоо шүү дээ. Зээл нь өөрөө хүний хэрэгцээ биш те. Тэгвэл зээл зориулж авж байгаа тэр үйлдэлтэй зорилго нь хэрэгцээ хүний. Тэгээ харилцагч нар бас бодох хэрэгтэй баг. Би анхдагч хэрэгцээндээ зориулж зээл аваад байна уу? Эсвэл бол шал дэмий юм зориулж зээл аваад байна гэдэг чинь тий. Дараа нь тэгээд нөгөө хэрэгцээндээ зориулж авсан зээлийг би зөв хувийн бодлоо хэлэхэд буцаагаад хүмүүс маш сахилга баттайгаар төлдөг. Шал одоо юу гэдэг өөрийнхөө хувийн жаргал гэдэг чинь тий баг эсвэл бол хүн өөрийнхөө энийг нөгөө гинт дахиад мөнгө болгох тий шаардлагагүй дахиад мөнгө болгоч боломж ч гэдэг юм уу буруугаар ашиглах энэ тохиолдолд бол буцаагаад нөгөө зээлээ төлөх юм нэг өсөн зорилго нь өөрсдөө тэгээд өөрсдөө ч гэсэн санхүүгийн хувьд тийм буруу одоо нөгөө зохион байгуулалтгүй сахилга баттайг үйлдэл хийцэн эсэ болоод илүү нөгөө зээлийн асуудалд орчдөг юм уу. Иймнүүд бас өнөөдрийн бас нөгөө юунууд харагдаад байгаа байхгүй болоо юуг яг нийгэмд дахиад сая жигсэн тэгээ нөгөө бет те гих мэтчлийн юмнууд тэр чинь сая бас тоогуудыг харахад бол нэлээд том тоонууд явж байгаа байхгүй. Энэ чинь бас шууд өөрийнхөө их усүрээр хүмүүс бет тавиад байна уу гэдэг дээр бол би жоохон үгүй болов гэж бодоод байгаа. Бас банкуудын нөгөө энэ технологи хөгжсөний бас нэг сул тал гэх юм уу? Тийм ээ тий. Өмнө яг ингээ нөгөө салбар дээр очиод зээл авдаг, явж очдог байхад хүмүүс тэр болгон ямар шаардлагагүй хэрэгцээндээ зориулаад зээл авъя банк руу очтгүй л байсан гэж бодлоо. Очиод асуудаг шүү дээ тий. Зээлийг тэнцэгчүүл та яг яах чаа тий. Зориулт нь юу юм? Тэрийгэ баталгаажуул гэдэг. За тэрний чинь цаана бол ийм юм байгаад байна шүү дээ. Дараа нь угаасаа бид нар дээр ирдэг хяналт тавьдаг. Тэмүүлэн гэдэг хүн зээл авахдаа энэ байраа томсгоно гэж зээл авсан юм байна. Үнэхээр энэ хүн байраа томсгосон үгүй гэдэг Монгол банк тэрийг шалгадаг. Тэгэхээр бид нар тэрний гадаа үүргээрээ энийгээ бол тайлгнах хэрэгтэй. Яг уу аппликейшны зээлчин бол гарч ирэхээр ингээд энэ процессуудыг бас жоохон ингээд байх ёстой хүн зарим юм байхгүй болгоод өдөршөө хэлбэрчлээд тэр нь бас аюу их давуу талыг үүсгэж байгаа бах. Зарим тохиолдолд нөгөө буруугаар ашиглаж байгаа хүн тул жоохон бас бурууч сул тал болж байна. Тэгэхээр технологи хүчин хэрээр банкны салбар одоо хүмүүсийн хэрэглээ те банкнд хандж байгаа банкнаас авч байгаа үйлчлэгээ аягүй урдтай үлдэж байна. Гол санаа. Технологи бол тэгэл тэр хамгийн хэцүү процессыг авчираа шал өөрөлдөө ачиж байгаа шүү дээ. Таасаа хэлж чинь өдөр тутамдаа ихтэй бол хүмүүс төлбөр тооцоо ашиглаж байгаа. Гэхдээ магадгүй хүмүүс өдөр тутам зээл авдаггүй хадгаламж нийтэх байх л та. Тэгэхээр энэ тал дээр яг банкн дээр сүүлийн үед харилцагч талаасаа ч юм уу технологи талаасаа банк талаасаа ямар өөрчлөлтүүд гарч байна. Төлбөр тооцооноос бусад бүтээгдэхүүн дээр. Би яг миний хувийн бодол бидэд манайх бол яаж байгаа нөгөө илүү олон хүний хэрэгцээнд ийм нөгөө ийм хувьсаж чадах олон бүтээгдэхүүнүүдийг л санал болгож байгаа. Хадгаламж дээр хүн болгон зориулсан. Тэгэхээр хадгаламж чинь ингээд хүнд мэдээж хүн хадгалж байгаа. Тэгтээ хэрэгцээ гарах үе байна. Гинт те тэр ч ашигламар байна. Эсвэл тэрийгэ байнг өгөөж болгоод амьдэрчдэг ч хүмүүс ус. Тэгэхээр аль болох тухайн хүний хэрэгцээнд нь өгсөн тэр хадгаламжуудыг тийм бүтээгдэхүүнийн суурьтайгаар хөгжүүлж зорж явдаг. Тэр бүтээгдэхүүн суурьтай ингэж хөгжүүлээд зориод байгаа юм. Түрүүний миний бас хэлсэнчлэн нөгөө аппликейшн маань өөрөө өөрийгөө зардаг бүтээгдэхүүн маань өөрийгөө борлуулж чаддаг. Тэр суур нөгөө чадварыг хийх ёстой. Тэрэн дээр бид нар зөвхөн одоо гэдэг ганц хугацаагүй хадгаламж гэдэг юм уу? Ганц хугацаатай хадгаламж хийж тавьчаад тэгээ одоо энэ зарагдандаа гэж ингэж бодоо суугаад иж болохгүй шүү дээ. Тэгэх юм бол энэ боломжгүй. Бид нар маш олон төрлийн бүтээгдэхүүнүүдийг тухайн одоо юутай хэрэгцээнд нь зориулж хийдэг. Зүгээр хүмүүс мэддэг бах. Манай нэг ийм бүтээгдэхүүн байдیں۔ Бид нар телеком бизнестэйгээ хамтраад гаргасан хэрвээ та тодорхой хэмжээний хадгаламжийг манай дээр байршуулах юм бол
таны Unitel юм уу Univision-ийн чинь төлбөр тооцооны зарим хувийг хөнгөлдөг. Буюу энэ 100% хөнгөлдөгч бололцоотой байгаа. Энэ нь юу хэлээд байна вөхөр хүнд бол хэрэгцээ байна. Энэ бол өдөр тутмын бас хэрэгцээ байхгүй. Одоо нөгөө телеком ашиглана, гэртээ Univision-тэй байна гэдэг чинь хүн болгон байгаа, айл хүрхт байгаа. Бид нар энийг банкны бизнестэй хослуулад тэгээд тэрнээсээ хоёр талын өгөөж харилцагчтай өгч гинэ гэсэн. Хүн тэгэхээр мейн банкыг ашигласнараа нөгөө талдаа өөрийнхөө нөгөө анхдагч хэрэгцээгээ бас хөнгөлүүлж авах боломжтой. Гэсэн ийм бүтээгдэхүүн бол одоогор бол өөр банк байхгүй. За бид нар бол энэ иймэрхүү гэдэг нь ийм яг төрний л дүнгээ хийсэн анхдагч хэрэгцээтэй төлбөр тооцоог үйсэн шиг хадгаламжийн үеийнх, зээлийн үеийнх гэх мэтчлийн юмнуудыг бол хийсэн байна. Оролцуулсан байгаа. Сая сүүл бас нэг бүтээгдэхүүн оруулсан нөгөө аппликейшнээс шууд оролцуулсныхаа зээлийн авах боломжтой хэсэг ямар хэмжээний дүн авах боломжтой хэсэг гэдгийг бол тооцоолж гаргадаг бид нар хөгжүүлэлт бүтээгдэхүүнийг бас оруулсан. За тэгээ аппликейшнээс өөрөө нөгөө оролцуулсныхаа зээлийн материалыг бүрдүүлээд хүсэлтэд өгөөд зээлийн процесс эхлүүлэх ийм боломжтой шинэлэг бүтээгдэхүүнийг бас оруулчихсан байна. За энэ 7 хоногийн одоо наадмаас өмнө нэг зорж явж байгаа том бас нөгөө юу болохоор тэр хуваарь бизнес эрхэлж байгаа. Нийгмийн даатгал төлдөггүй. Өөр орлоготой их усвэртэй энэ иргэдэд рүү зориулсан иргэд бизнесийн байгууллагууд руу зориулсан зээлийн бүтээгдэхүүн гаргаж байгаа шив шинээр. За энэ бол заавал одоо өөрийнхөө орлогыг баталгаажуулна. Гэхдээ тэр нь зөвхөн аппликейшн суурьтай явна. Тэгээд энэ дээр бас бид нар яг AI туулыг яг зээлийн процесс дээр ашиглаж эхэлж байгаа анхны бүтээгдэхүүн болж байгаа. AI нөгөө технологиг суурилж бас хийж загварчилж бүтээгдэхүүнээ гаргасан. Тэгээ энэ 7 хоногт бид нээлттэй бас хийх гэж байгаа. Цаг хугацаа урсан өнгөрхийн хэрээр нийгэм улс төр эдийн засгийн орчин тасралтгүй хөрсөн өөрчлөгдөж байдаг. Энэ өөрчлөлтөд хурдтай дасан зохицож, санхүүгийн ухаалаг удирдах нь өнөөдөр та бидний ирээдүйнхээ өсөлтийн төлөө хийх хамгийн чухал зүйл юм. Судалгаа шинжилгээнд суурилсан оновчтой шийдвэр гаргалт, урт хугацааны доктортой үнцэн бүтээх найдвартай хамтрагч танд энэ асуудлыг тань даван туулж, ирээдүйн бодит өсөлтийг бий болгоход туслана. Таны мөнгөний менежер Мангал Капитал. Цаг хугацаа урсан өнгөрхийн хэрээр нийгэм улс төр эдийн засгийн орчин тасралтгүй хөрсөн өөрчлөгдөж байдаг. Энэ өөрчлөлтөд хурдтай дасан зохицож, санхүүгийн ухаалаг удирдах нь өнөөдөр та бидний ирээдүйнхээ өсөлтийн төлөө хийх хамгийн чухал зүйл юм. Судалгаа шинжилгээнд суурилсан оновчтой шийдвэр гаргалт, урт хугацааны доктортой үнцэн бүтээх найдвартай хамтрагч танд энэ асуудлыг тань даван туулж, ирээдүйн бодит өсөлтийг бий болгоход туслана. Таны мөнгөний менежер Мангал Капитал. Ингээ харахаар Монгол улсад бол аймаар хөгжсөн. Энэ төлбөр тооцоо банкны салбар бол ингээд таалхаар нийт одоо ингээд олон улсынтай ингээ харьцуулах юм бол ер нь нэлээд хөгжсөн. Манай банкны салбарын ч гэсэн маш сайн ажилласан юм шиг байна. Ер нь нөгөө харилцагчийнхаа борлуулалтынхаа төлөөч гэдэг юм уу те. Тэгээд тэднийхээ хэрэгцээг маш сайн сонсож ер нь энэ бидний хийсэн хөгжүүлэлтүүд энэ шинэлэг бүтээгдэхүүнүүд бол нөгөө хэрэглэгчтэй банк хэрэглэж байгаа гэдэг нь шалтгаан айгүй хэрэглэгчтэйгээ бол нэлээд ойртсон юм бэл. Тэгээд зарим нэг зүгээр ингээд Төв Азийн орнууд ч гэдэг юм ингээд харах юм бол бидрээс 5-6 жилийн хойно явж байгаа улс орнууд бол зөндөө байна. Ийм баг Америк ч гэсэн зарим мужуудад бүр ингээд нэг юм тий наач аюул чек ашигладаг хэвээрээ тий бүр ингээд заавал салбар дээр авчирдаг хэвээрээ л байгаа. Тэр дунд яг л нөгөө технологи дээр суурилсан ийм төрөвт wallet-ууд тий эдгээр нь орж ирэл тухайн зах зээлийн ингээд өөрчлөлт яваад байгаа боловч бид нар нөгөө манай чинь зах зээлийн хувьд бас тийм том биш учраас маш хурдан орж ирээд тэгээд ингээд ашиглалт нь сайн явцсан. Тэгээ манай Монгол хүмүүсийн бас нэг онцлог баг шүү. Юмд айгүй хурдан ингээд тасчдаг. Тэгэл тасаал газ зэрнийг хэрэгсэл болгоод ашиглаа явчихдаг. Бусад улс орнууд харахаа айгүй нөгөө
нөгөө penetration гэж ярьдаг шүү дээ. Хэрэглээ нь ингээд удаан дадал болохтай аягүй удаан. Бид нар болохоор ямиг аягүй хурдан дадал болгоод авчдаг. Тийг санагдаад байд. Тэр таны гэсэн чинь саналаа нэг юм уншижсэн чинь нөгөө дэлхийн нийт хүн амын 23 орчим хувийн жилүүд ерөөсөө банкны дансгүй хүмүүс байдаг гэсэн. Тэгэхээр бараг 4-ний 1 юм билээ. Нийт дэлхийн хүн амын. Тэгэхээр Монголд болохоор чинь бараг 90-с дээш хүн бүгд данстай гэж байна шүү дээ. Тэгэхээр хэлсэн яг нөгөө банкыг айгүй сайн хэрэгэлдэг, бараг нийтээрээ өргөн хэрэгэлдэг. Тэр одоо хамгийн сүүлд ийм нөгөө цаасан мөнгө гэх юм уу тийм мөнгө ашиглаж төлбөр тооцоо гэдэг юм уу арилжаа хийсэн тийм тохиол хийзээ байгаа. За би бол шууд яг тэр юу санахгүй. Тэгээ маш олон жилийн өмнө л. Би болохоор одоо бараг жилийн өмнө юм байна. Нөгөө хөдөө явж хагаад нөгөө төлбөр хураадаг цэг гэдэг чинь та бүгд мэдчихэж байгаа хэ. Нөгөө аймагуудын хооронд байдаг. Тэрнэр гарах гэсэн чинь бүр яалтчгүй бэлэн мөнгөөр л тооцоо хийгээд тэгэхэд би бүр ингээд машин дотор явж исэн бүх хүмүүсээсээ хайж хагаад нөгөө төлбөрийг олж өгсөн. Тэгэхэд хамгийн сүүлд ер нь бол яг зайлшгүй шаардлагаар одоо нөгөө бэлэн мөнгөний хэрэгцээ шаардлагаар бэлэн мөнгө ашигласан гэх юм уу. Тэгэхээр нөгөө нэг яг бэлэн мөнгөөр цаасаар бэлэн мөнгөөр гүйлгээ хийх банкны аппликейшнэр ч юм уу ингээд технологи суурьтай юугаар ямар нэгэн байдлаар гүйлгээ хийх хоёр дээр яг ийм хэрэглэгч талаас юм зан төлөвт юм уу зарцуулалтанд ийм ялгаатай ийм юу үүсгүү одоо илүү их зарцуулна ч гэдэг юм уу тий. Тэр тал дээр явж байгаа. Тэр өстө мэдгүй хувийн өөрийнх нь л юу бах. Хүн зүгээр кэшээр гаргацсан байл тэрийг өөрчлөх гээл байх та. Тэр нөгөө зарим хүмүүс чи эсрэгээр тэгдэг штэ. Ингээ нөгөө карт уншуулаад хахаар зарцуулж байгаа хэмжээг анзаарахгүй нэгээд зарим хүмүүс болохоор ингээ бэлэн гаргаж авчаад ингээд тоолоод өгөө нөгөөх нь магадгүй нөгөө төрөвч нь нэмэрдэг ч юм уу те. Тэгэхээр за ер нь одоо волитоо гэж боддог хүн ч бас байдаг гэх хүмүүс сонсч байсан байхгүй. Тэгэхээр бас хүмүүсийн хандлага өөр өөр л баг тийм. Ялгаатай байж зүгээр магадгүй л гэж бодож байна л та тий. Одоо тэгээд сүүлийн үе чинь бүр одоос уцаал ашигладаг болох гэдэг шүү дээ сүүлийн үе. Одоо та хэд ингээ анзаарч байгаа бол Apple Pay Монголд ороод ирлээ шүү дээ. За Android Pay ч маш ойрхон байгаа. Тэгэхээр иживэ гэж нөхөр хүн тэр чинь NFC гэдэг технологи шүү дээ. Ерөөсөө tap to pay гээл тэгээд зайнаас. Тэгээд сая сүүлд бас тоонууд харсан чинь карттай яг нөгөө картаар зурж төлж байгаа төлөлт маань маш багасч илээ. Тэгэхээр ер нь нэг хэсэг бол яг нөгөө одоо Alipay юутай холбоотой урд туршид маань дандаа QR код ч явдаг байсан. Тэгэл бид нар дотроо дандаа ярьдаг гэсэн QR ер нь ялах юм уу, карт ялах юм уу гэд. Тэг ингээ харахаар карт маань ялж ийн л да. Бараг тэр үед бол QR ялчих юм байна гэдэг бараг яриа бол байд төсөөлөл бол байдаг гэсэн болов сая урд туршид бол би сүүл явахад нөгөө эдийн засгаа дэмжих гэдэг юм уу да би тийж ойлгосон нөгөө туристуудыг авчрахад нөгөө төлбөр тооцоод илүү френдли болох гээд бүх үйлчлэгийн газараа буцаага пост тавьчихсан. Тэг ямар ч картуудыг хүлээж авах ийм боломжтой болгоцсон байл. Тэгээд тэр нь эргээд заавал карт байх албагүй шүү. Тэр чи tap to pay руу орж ийн. Тэгээд энэ payment wallet-ууд хөгжснөөрөө тэгээд ерөөсөө карт ч хэрэггүй болж эхэлж байгаа байхгүй. Тэгэхээр ерөөсөө хүн тэгэл гар утастай device суурьтай төлбөр тооцооны шийдэл рүү гал өөрчлөгдөж байгаа. Одоо ер нь төрөвчний хэрэггүй ганц утастайгаа л явах нь шүү дээ. Тэгэхээр яг нөгөө нэг юу үстэй тий tap to pay гэж явж байгаа боловч арталт нь дижитал карт байгаа л гэсэн үг шүү дээ тий. Ер нь тэгж болно. Карта дижиталж болсон. Карта дижиталж болсон л гэсэн үг шүү дээ тий. Нөгөөс нөгөө хэрэглээнд өөрөө маш хэлбэр болчихж байгаа шүү дээ тий. Царайгаа таниуллаа тооцоогоо илээ. Тэгтэл картанд орол пин код уншуул энэ төргээ тий. Бас нэлээд хугацаа болдог шүү. Тэгэхээр тэн дээр бол яг харахгүй Apple Pay орж ирэхэд бол Монголд бол бас дахиад нэг шинэ experience болчихж байгаа шүү дээ тий. Энэ дэр зүгээр би бас надад нэг ийм мэл юм зуртаар гарч байгаа юм чи би тэгвэл хэлмэр санагдаад байгаа юм. Телевизээр гарч байгаа учраас нөгөө манайхан энэ технологи хөгжихийн ирээр энэ нөгөө өөрийнхөө энэ аюулгүй байдлыг бол маш сайн хангах хэрэгтэй. Энэ бол одоо бид нар дээр зөвхөн банк гэж гэлтгүү. Ер нь энэ сайбер цахим орчинд өөрийнхөө энэ аюулгүй байдлыг хангах тэр мэдлэг суур юмнуудаа бол өөрсдөө хүн болгон эзэмших хэрэгтэй. Тэгээд одоо гар утсаар хизээч банк ер нь хизээч банкнаас айлч банкнаас тухайн харилцагч руу уцтаад таны user name аппликейшний чи одоо ордог нэр пассворд юу вэ гэж юу асуудаггүй. Юу асуудаггүй. Таны мессежээр ирсэн 4 оронтой тоог та надад хэлээд үг гэж юу банк бол асуухгүй. Ийм процесс ер нь банкд бол байдаггүй. Байгаа тохиолдолд энийг заавал 2 3 давхар шатлалттайгаар хийн. Тэр энийг манай харилцагч нар маш сайн ойлгох хэрэгтэй.
Бодох хэрэгтэй. Хин нэгэн танаас өөрөөс чинь энийг асууж байгаа бол энийг маш сайн нэгтэлж одоо шалгаж иж хийх хэрэгтэй баг. Тэгээд дээр нь зүгээр өгчдөг. Зүгээр одоо танилдаа ч юм уу би чи миний хүмүүс хийгээд өгч. Ингээд өгч гэдэг. За юмыг яаж мэдээ тэр чинь цаашаа дараа нь энийг нь ашиглан хийх бүрэмж бүх болцоог нөгөө хүндээ өөрөө одоо үүрчийг алдаж байна гэсэн үг шүү дээ. Өөрийнхөө төрөвчээ бүхий л эдийн засгийнхаа бүх боломжийг өөр хүнд ингээд алдаж байгаатай яг утга нэг. Энийг чинь ашиглаад цааш өөр олон бизнесүүдийг өөр олон аппликейшнүүдийг зээл авах гэх мэтчлэн олон юмнуудыг хийх юм эрсдэл үүсэж байгаа. Тэгэхээр би бол одоо технологи бол хөгжиж байна. Яг энэ цогцолтгүй гарцаа авахгүй бидний хөл нийлүүлээ алах ёстой. Гэхдээ иргэн хүн өөрөө дандаа энэ аюулгүй цахим орчинд байгаа энэ аюулгүй байдлыг бол хангаж ажиллах хэрэгтэй гэдэг гэж өмнө нөгөө банкн дээр очдог байхад банкны таны мөнгө банкн дээр байж идэг байсан бүх юмаа банкнд даатгачдаг байсан шүү дээ бид нэр. Одоо нөгөө гар утсандаа ирсэн болохоор тэрийг бариа явж байгаа хүн чинь өөрийнхөө бас мэдээллийг мөнгийг бариа явж байгаа гэдэг утгаараа өөрөө бас аюулгүй байдал дээр бас хариуцлага хүлээх шаардлагатай. Одоо бүр гар утас руугаа тэгээд бүх төрөвчж ингээ яваад орно. Тэгээд гар утасны нөгөө юу гэдэг ойлголт маш чухал байхгүй. Аюулгүй байдал. Нууцлал. Бид нар нөгөө face recognition гэж хийдэг шүү дээ. Дандаа нүрээ амшуулдаг, biometric гэж ярьдаг, гүйлгээний кодууд хийдэг. Энийг ингээд хүмүүс жоохон төгшөөгöd идэг. Энэ ингээ яас их асуудаг юм. Гэхдээ энэ иргэд өөрийнх нь secure байдлыг өөрийнх нь төлөө хийж байгаа үйлдэл гэдгийг бас манайхан бас ойлгох хэрэгтэй юм шиг санагдав. Нөгөө талаараа банкны тэр дижитал болж байгаа, цахим болж байгаа процессын зайш хүний хэсэг нь болсон гэж хэлээд шүү дээ. Тийм үзэгчд манд бодож байгаа хэл та уламжлалт банк, дижитал банк яриад шүү дээ. Энэ хоёрын нэг ялгаа нь юу вэ? Нэг та товчхон тодорхойлоод манай үзэгчд ингээд тайлбарлаад өгвөл. За мэдээж нөгөө айгүй олон юмнууд ярьж болно. Гэхдээ зөвхөн миний хувийн бодол бол шууд инженеэр ойлгоход нэгэн салбараар үйл ажиллагаа явуулдаг. Нөгөөх нь бол технологи гар утсаар үйл ажиллагаа явуулдаг гэд хэлчихэд баг. Инженеэр хэлэх. Тэр бол баг юу яахгүй бах. Холдохгүй. Тэгээ тэрний ард талд бол зөндөөл жижиг сажиг тайлбарууд бий. Нео банк гэж бас ирдэг шүү дээ. Тэр дижитал банк адилхан ойлголт уу? Ойлголт, ижлэх ойлголт. Нео гэдэг нь болохоор нэг яг биднийг энэ банкыг хийж явах үед гарч ирж исэн бас нэг юм терминолог гэдэг юм уу? Одоо нэг тийм үг хэллэг гэх юм уу? Тэр нь шинэ үеийн гэсэн үг. Нео гэхээр баг шинэ үеийн гэсэн үг гэдэг агуулгатай. Бид нар тэгэхээр шинэ үеийн, шинэ загвараар банкны салбарыг хийж байна. Бидрээс хүссэн хүлээлт маань өөр байх шүү гэдгийг бол бас харилцагчтай ойлгуулахгүй бол одоо манай банкны бусад банкуд маань бүгдөө 30 жил ихэнх нь 30 жилийн түүхтэй 30 жил ашигласан харилцагчтай. Тэгэхээр өнөөдөр бол яг уу манай дээр үүсдэг чаленж бол юу вэ нөхөр бизнесийн одоо хэцүү юмнууд нь юу гэдэг вэ гэхээр харилцагч 30 жил хаан банкныхаа дансыг ашигласан юм чинь манайхаас орж ирээд яг тэрийг л хүсдэг. Яг танах энэс өөр юм бэ. Тэхийн тулд үгүй бид нар чинь энэ арай өөрөөр хийх гээд байгаа штэ гэдгийг харилцагчтай бол ойлгуулах гэж маш их хэрэгжээдэг. Арай өөр шүү. Тэгээд тийм ч учраас бид нар өөрсдийнхөө бизнес загварыг таснаас ч өөр гэж хэлсэн. Тэр нь юу гэсэр та 30 жил ингээд тасцсан байгаа шүү. Тэрнээс чинь бид нар арай өөрөөр хийх чав учраас бид нар бол таснаас нь өөр юм аа. Та тэгээд өөрчлөлтөнд бэлэн байх хэрэгтэй. Юу гэдэг. Өөрчлөлтөнд бэлэн байгаараа технологи таныг хөтлөөд явна гэсэн ийм л одоо үндсэн суурь загварын ард энэ бизнесээ босгож явж байгаа. Тэгээд сая таны хэлснээс нэг юм бодогдлоо. Одоо ингээд банкуд ингээд аюу олон хүн ажиллаж байгаа тийм арын албанд. Тэгэхээр та болохоор юу гэж ярьж байгаа тэр арын албаны процессыг тэр харилцагчийн мэдээлэлтэй зээл олох процесстэй ч юм уу тэр ард нь хийгдэж байгаа харилцагчийн нүдэнд харагдахгүй байгаа тэр процессүүдийг хүнээр биш технологиор хийдэг болно л гэдэг асуудал яриад байгаа шүү дээ. Тэр нь нөгөө талдаа харилцагчийн мэдээлэл рүү магадгүй илүү цөөхөн хайрцсан зүгээр технологиор ч юм уу ингээд системээр явж байгаа болохоор магадгүй нөгөө харилцагчийн мэдээлэл рүү хүн хандахгүй байх ч гэдэг юм уу давуу талууд байгаа бах тийм үү? Яг тийм. Ер нь тэгээд одоо зүгээр жишээгээр хэлэхэд нөгөө бүхлбүтэн захилгаан станцын дээр 7 хүн ажилладаг гэд ярьж штэ тий. Зүгээр бүхлбүтэн улсын хэмжээний захилгаан станц дээр 7 хүн ажилладаг. Бүх юм технологиор явж байгаа. Бүх юм автоматсан. Тинчээ ямар ч алдаа мод гаргаж болохгүй. Тэр 7 хүн юу хийдэг вэхээр зөвхөн хяналт хийдэг. Асуудал үүсч гинүүл гэж харж авдаг гэдэг шиг зүгээр би нөгөө харьцуулж хэлэхэд банк ч гэсэн энэ рүүгээ ингээд өөрөө хөвс өөрчлөгдөх ёстой. Энэ бол бүрэн боломжтой.
Мэдээж энэ рүү хөрөнгө оруулалт хийх нь дөнгөж шинээр явж байгаа учраас магадгүй өндөр өртөгтэй байж магадгүй. Цаг хугацааны эцэст энэ бол өөрөө шин зүгээр байдаг л зүйл болж хуурсах баг. Энэ рүү тэгээд бид өөрсдөө хөрөнгө оруулалтаа хийх хэрэгтэй. Залуучууд маань энийг бас гүйцэж ажилтдаг байх хэрэгтэй. Жижиглийн нөгөө салбар банк маань өөрөө бүрэн технологи гэсэн юм юутай болох уу? Яг л нөгөө нэг одоо манай дотоод соёл гэх юм уу? Залуучуудыгаа эхлээл ингээл хийчихэл та гэж манай ханчданд бас тиймэрхүү санаа гаргаж ирж тэр нь хүнээр. Тийм тэглэвгүй хэлж гараагүй итгэхгүй яагаад гараар хий. Тийм процессыг л нэг ингээл оруулаад эхлэх юм бол тэр ингээд бихжээл идэм хэлээ л дээ. Одоо нэг хүн сүртэй процесс оруулчвал тэр нь улам хөгжөөл, улам бихжээл, улам нөгөө бизнесийнх нь нөгөө ДНХ-д нь ороод явчихдаг. Тэгэхээр тэрийг аль болох үгүй юу технологи сүртэй компани байх хэрэгтэй. Тэрнийхээ тулд бид тэр технологи сүртэй соёлыг бихжүүлж бий болох хэрэгтэй гэл энэ дээр л одоо юу CEO-гийн хувьд бол маш их ажилдаг. Тэгээд процессуудыг сайн харж чадвал энийг бид нар ингэж өөрчилмөө шин. Ийм байж болохгүй шүү дээ. Одоо уламжлалт процессын зураатах. Энэ дээр нэм технологи нэвтрүүлээ гэл ерөөсөө тийм л одоо ажил одоо манай банкны бол голцолгүй гэл. Тэгээ тийм учраас та манайх банк биш технологийн компани гэж байгаа юм шүү дээ. Технологи суурьтай компани. Тэгээ та сая хэллээ шүү дээ нөгөө өмнө ингээд 30 жил ингээд яг ингээд банкыг хэрэглээ те ашиглаад сурцсан тэр дадлаараа ирээд одоо яг тэрийг өсдөг гээд. Тэгээд анх одоо ингээд байгуулагдсанаас ч хойш бас тодорхой хэмжээний хугацаа өнгөрцөн байгаа те. Тэгэхээр тэр хооронд яг нөгөө дижитал банк гэдэг утгаар нь харилцагчийн нэр зам төлөвнөр нь яаж өөрчлөгдөж байна? Яг танаа харилцагчдын хувьд юм уу? Харилцагчийн хувьд одоо яг ингээд 3 жил болж байна л да. Тэгээд түрүүний миний хэлсэн тоонууд гарч ирж байгаа. Одоо өдөртөө 30-40 удаа орж ийн. За төлбөр тооцоог бол маш сэтгэвтэй хийдэг юм байна. За картын бид нар бас карттай. Энэ банк маань харилцагчнаа карт өгдөг. Картын хэрэгцээ бол багасж байна. Ер нь бол. Тэгэхээр нөгөө шууд гар утсаараа төлбөр тооцоо хийдэг. Тэр тренд рүү бол өөрчлөгдөж явж байна, өөрчлөгдөж байна. Зээлийг бол ер нь хүн амьдралынхаа нэг хэв болгоцсон юм байна. Тэр өдөр тутмынхаа. Тэгээ зээл заавал тийм том дүнтэй байх ус аль байхгүй. Яг л тохирсон хэрэгцээ гарах үеийн үед нь маш хялбар аваад буцаагаад төлчдөг. Энэ одоо юу бол Монголд ер нь ингээд нэг хүний яг хэрэгцээ болсон юм. Зээл бол ерөөсөн өдөр тутмын хэрэгцээ болсон. За тэгээд түрүүн би нөгөө хэлмээр байсан миний point тэр л дээ. Одоо нэг асуудал чаленж гэх юм уу тэр юу бол энэ мэдээлэл аюулгүй байдал энэ өөрсдийнхөө технологийн identity юмнуудыг хамгаалах, secure байлгах гэдэг дээр бол заашгүй бид нар өөрсдийнхөө мэдлэг боловсролыг сайжруулах шаардлагатай л гэж ирж байгаа тийм. Харилцагчд маань өөрөө хариуцлагатай байх хэрэгтэй. Хариуцлагатай байх хэрэгтэй. Жавцаагийн тэр нь өөрөө яаж тэр аюулгүй байдлаа хангаж байна? Ер нь анзаарч ирсэн үү? Тийм одоо тэгээд бид нар ч угаас одоо нэг үгдийн санхүүгийн мэрэгчлэлтэй тий. Тэгэхээр аль хэдийн нөгөө нууцлал гэдэг юм чи айгүй чухал confidential гэдэг тийм ойлголт бол бүр ингээд оюутан байхасаа л ингээд ойлгоцсон байсан тий. Мэрэгжлийн онцлогтой уялдуулаад тэрийг бол айгүй сайн чандлан хангана шүү дээ тий. Тэгэхээр ялангуяа бусад өөр хамт ажиллаж байгаа хүмүүстэй ч гэдэм үү гэр орныхоо хүмүүст ч гэсэндээ энэ талаар юу нь бол айгүй чухал байдаг шүү, ингэх ёстой шүү, тэгэх ёстой шүү гэдэг үгээр ойрхон өрөөлж ч гэсэндээ хүмүүст бас хуваалцаад явдаг тий. Тэгэхээр тиймэрхүү байдлаар л ер нь бол яг хувь хүн өөрийнх нь л ч юм бол хариуцлага болчихж байгаа учраас эрсдэлд орохгүй байх нөхцөлийг л өөрөө л хангах шаардлагатай болчихж байгаа байхгүй тий. Тэгэхээр илүү нөгөө мэдээлэлтэй л байх хэрэгтэй болоод байна л да. Ер нь бол тийм. Тэгэхээр мэдээлэлтэй байх гэдэг маань нөгөө тэр технологиг тий ашиглаж сурахтай наазахын мэдлэгтэй байх хэрэгцээ шаардлага. Тийм. Банк бол угаасаа өссөн үсээг өдөрт мэрэгцээ олчлоо шүү дээ. Тэгээд технологи хувьсгаар банк хөрслөгдөж байна. Та хоёр үед магадгүй ингээд дахиад технологи хүчин ирээр илүү хурдтай хүч байх л та. Одоо 10 жилийн дараа ч гэдэг юм уу 20 жилийн дараа банк хэр өөрчлөгдсөн байх вэ? Ямар байх вэ? Нөгөө түрүүний ярьсан судалгаа бол ортоолох гэж бодож байна. Одоо бараг л бүх банкуд л дижитал болох бах тийм үү ирээдүйд аа. Гэхдээ нөгөө талаас болохоор илүү банкны бүтээгдэхүүн үйлчлэгийг ер нь бол хэдүүлээ ингээл хадгаламж зээлч гэдэг юм уу те тэнгүүт бараг
миний зүгээр төсөөллөөр баг төрөлжсөн баг юу гэдэг хадгаламж зээл тэгээ тусдаа одоо хөрөнгө оруулалт гэдэг юм уу крипто ч гэдэг юм ямар нэгэн байдлаар бүр ингээд айгүй төрөлжөөд илүү хөгжих байх гэж бодоод байгаа шүү дээ. Банкны хувьд бол яг ер нь зүгээр 20 жил гэвэл магадгүй банкны аппликейшн заавал байх ёстой юугүй гэдэг асуулт гарч ирэх л байна. Зүгээр өөр бусад нөгөө платформ дотор нь орчих واخ. Одоо бидний сайн мэдж байгаагаар за зүгээр энгийнээр ярихад манай UB Cap байна тий, Shopee байна. Тэр дотор нь банк нь өөрөө яваад орчих واخ. Одоо бид нар зах зогс нөгөө зүгээр төлбөр тооцсон бол бүтээтэй байдаг байгаа шүү дээ. За тэгээд тэр дотроосоо тэгээд одоо e-commerce яаж хөгжиж байгаа та бүхэн харж байгаа шүү дээ. Одоо Монгол улсад Temu одоо хятадаас уртлын Temu өдр орж ирэл те зүгээр болохгүй. Сая хүртэл одоо ямар их хэмжээний валют e-commerce-аар гарч яваад байна гэдэг бас нөгөө засгийн ордон дээр яригдчихлээ шүү дээ. Тэгэхээр энэ e-commerce гэдэг юм чинь бол commerce бол угаасаа руугаа шилжинэ. А энэний ард бол дахиад банк явчихна. Энэ нэг төр ингээд хамтдаа явчих واخ. Тэгэхээр өөрийг экосистем хоорондын синержинууд нэгдлүүд хийх. Тэгэхээр банкыг бол экосистем суурьтай болгож хөгжүүлж байж ич энэ өөрөө одоо цаашдаа өөрийгөө цаашдаа хөгжлөө суурай зүг тавина гэж бодох ёстой гэж би боддог. Тэгээд манайх ч гэсэн яг энэ дээр суурлаж өөрсдийнхөө одоо манай үндсэн суур банк өөрөө ямар ч платформ дотор холбогдож чаддаг байх хэвээр. Тэр суурийг технологийн хувьд бий болгох хэвээр. Энэ зөвхөн төлбөр тооцоо хэлтгүү зээл хадгаламж харилцагчийг бүртгэх гэдэг энэ болгоныг бид нар хийх хэвээр. Тэгээд энэ дээр ч гэсэн маш олон ажлууд бас төлөвлөлт хийж байгаа ихнээсээ удахгүй бас зах зээл дээр гарахаар харж байгаа. Баярлалаа. Харилцагчд маань ч гэсэн үзэгчд маань ч гэсэн бодож байгаа бах. Технологи хөгжихийн ирээр угаасаа бидний хэрэгцээ дагаад хөгжиж байгаа. Тэгээ банк гэдэг бол зөвхөн хадгаламж зээл биш юм байна. Технологи хөгжиж байна. Технологитой хамт банкны үйлчлэгээ бүтээгдэхүүн ч гэсэн урдцаа хөгжиж байгаа юм. Та бүхэн бидний ярианаас ойлгож авсан баг. Харин энэ хөгжөлтөө харилцагч та, хэрэглэгч та хамт алхаж байгаа юу? Дахиад нэг бодоод үзээрэй. Баярлалаа үзэгчдээ. Өнөөдрийн дугаар энэ үрээд өндөрлөж байна. Баярлалаа. Сонирхолтой яриа болсон байж.